Başlayalım mı siz de? Tamam. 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 Манайх ч та 7 жил болчихно. 7 жил. За гэргий та тана гэргий айл нутг бай та. Би ч одоо Төв аймгийн Баян цагааны өнөөг. Баян цагааны өнөө. Ташбалжирын ихчэр бол гэж. За за за. Ингээд ийм сайхан ахын дэрлээ бид бүхэн. Хана. Энд ингээд шифтний зэн өрчлөлтөө. Дуус. За. Аа одоо ингээд өрчлөлч. Төө цаа сайхан байна. Өө сайхан. За за ер нь энэ тэнд явж илцэр дайлуулсаар хагаад юу яаж шүү өдөр 5 хоол идээд за ингээд ер нь нэмж шүү чи нэмж гинөө за цагаан идээ энэ борцгийг бол та өөрөө хийсэн үү оо за за одоо хар зөндөө би өөч өөч цааш гандангийн шалцтай боов цааш шүү уг нь бол тийм байх үү ам цагаан идэгээ идэг. Тэгээ шатсаа нөгөө яг Монголд байгаа юм шиг өрмө хурааж байгаа шатсаа гаргаад тэгээд өвлжөнгөө хэвэн баамда шатснаас ээждэг баг. За энэ ингээд өрөн байна да. Бараг Улаанбаатар хотын айлтч ховорхон өрөм. Монгол мал аж ахуйн орн гэсэн мөртлөө манайх ч бас хөрөлцөө хэцүү шүү дээ. Зөв зөвхөн байгуулалт бас дутагдаад байдаг шүү дээ. Одоо энэ дээр орж юм болж байна. За танах тэгээд одоо ингээд ийм олон жил хүүхдүүд хоёр хүү нэг жоохон хэн зохион барьнасан тестэй хүн. Одоо энэ дээр байгаа. Манай том хүү нь Францын Лигоны аримд албад бай. За одоо 2 жил болж байна. Дунд хүүн маань энэ шинэ сүшиний газар Эндээс 100 км нөө. 100 км-ийн цаана ажиллаж байгаа. Цаа цаа. Тэгэхээр ингээд өөрсдөө ингээд цагаан идэгээ хийгээд мах шүлэг. Монголчуудтай ингээд. Захиалгын дагуу. Тий, хийх ажил их үе. За би юу яач ингээд таны энийгэр ингээд дамжуулаад ингээд за. Гэвч Энэ бүрэн бол олон жилийн тэгээд энэ Монгол цагаан идэг энэ шивцаарууд авах юм уу? Шавцаарууд бол гадаад их бол яг аахгүй би зөв аарууд нь хөдүүлж үзсэн. Хэрэгтэй аарууд ч хэрэггүй аарууд гэсэн. Аарууд бол мэрэл идэх юм бэл. Би ч нөгөө энэ дээрээ бас сүулдэ нөгөө айлын нэг хүүхэд хардаг гэсэн аахгүй. Тэгсэн чинь тэр нөгөө жижигхэн 6 7 сартай. Тэгээ ийм хатуу аарууд аваачид бариулчихлаа зэрэг бүр гээд мүлжил хөлхөд хөхөй бүлхэд идэгсэн. Одоо тэгээ тэр манай тэр хүүхдэд харуулдаг айлын авгаа болохоор зэрэг одоо тэр манай хүүхдэд нэдүүлээс юмээс өгөх шүү дээ. Тэгэхээр зэрэг идэх юм шиг байлээ. Багаас нь өчөд идэх юм шиг. Уг нь энэ Батханчын дээрэл Европт ирээд урднаас хөннөөс ч ирж ирсэн байж магадгүй шүү дээ. Тэгээд ер нь бол цагаан идэ хийхийг зааж өгөл явсан байл шүү дээ. Яг энэ нөгөө орой таргийг арив. Одоо энэ сир мир энэ төр чинь бол энэ бяслаг идэн идэж мэдээд шүү дээ. Энэ чинь манай Монголын үгдээс сүд. Чи нүдний хоол идэж шүү дээ. Дахтахтай бовгийн нөгөө түүхийн ингээ гараар ингээ шинэ гараараа махтлаад. Аа. Тэрийг амтлаад түгээгээр нь хайх яа нөгөө өхрийн хайлтдаг. Тэрийг бол яг Монгол хаалтаа уу. Тэр чинь тал тэрийг дахлах гэдэг тийм. Тэгээд бас нөгөө нэг энэ бүргэр бааштай. Бүргэр чинь энэ бас ингээд шараад өнгөцсөн Монголоос гаралтай гэдэг юм билээ. Тийм. Ээ ороод ирсэн. Тасраад байна. Тэгээд шууд ингэ өргөлчт юм тий. Гацснаас цааш явчт юм аа. Тий. За хэдүүлээ.
Танаа гэр их сонирхолтой санагддаг юм. Монгол гэр аа? Монгол гэр тий. Монгол гэр дүүнийг олж утчих. Тэгээ тэгээ. Гадагшаа гарч тийшээ гарч ирж манайх юм. Энэ яа? Сүлжээ засахгүй байгаа. Хаш орох юм уу? Энэ ослоо манай нөхөр. Юу яадаг? Цагаатайгаа боловсруулдаг бас нэг жижигхэн хөөрхөн юм галтгах ус идэх. Юм баа өөртөө ингэж хий. Ингэж хөлдөөж байгаа. Энэ ингээд нэг Монгол арт. Арт зөв юм. Тэгэд би хайр хайрлуу харагдаж байна. Зөө зөө зөө. Юу ингэ цавлчихдаг. Энэ нь юугаа ингэж тооны ингэж цавлчихдаг. Шаа тасчих чи ингэ дунджиндаа ингэ хадгалчихдаг гэж хэлсэн. Тэвийнхэн баав тэгээд ингэ янз юм аа. Хорхон гээд. Хоо хоо. Зогоо хүмүүс орноод ингээ хөөрхөн сайхан уучлаарай. Зогоо хүмүүс орноод хоёр сайхан суулчих. Зөв. Өөр хэвэн боочон би гэр орно хэшүү болохгүй сайхан. Аха. Тийм би. Тийм энэ айгаа хөөрхөн моостой байна. Авраг малчны гэр. Энэ ястаа баяр. Отрын гэр. Отрын гэр ваа. Яс гоё. Одоо цагаан сар сар ч ингээд. Хм. Ингээд баг юу ингэсэн чинь. Хүүхдүүдийг одоо энд гадаадад өсчихө хүүхдүүд чинь гэргэж мэдэхгүй шүү дээ. Тэр нь сургалт болох гэж байрсан юм уу? Хүүхдүүд одоо энэ Женевтэйгээ нэг жоохон хүүхдүүдийг одоо их хэсэг нь авчраад аа нэг дээвэр туурах гэдгийг зааж өгөх гэж. Тэгээ маань чи манай нэг найз энд Монгол гэр зардаг байсан юм лээ. Заа. Байжгаад одоо болчих өөр юм ийм. Тэгээ тэрний мань гэр авахгүй. Тэгээд тэр найзаасаа хүүхдүүдэд бас Монголоо гэсэн одоо энд өсчихө хүүхдүүд чинь бүгд гэргэж мэдгүй. Манай хүүхд ямар сайндаа Монгол байшин гэдэг аахгүй юу? Тэгэхээр зэрэг энэ бүгдийг зааж өгнө гэдэг одоо энийг л хошлон гэдгийгээд ингээд бүгдийг зааж өгч одоо авчирд барьсан. Одоо эх зунаас бас тэрийг хийж найлын хүүхдүүд одоо нэг Монгол гэр гэдэг чинь юм бид ингээд. Аа. Баяр бол. Манай монголчууд чинь тэгэл хайвсан газар. Суусан газарсаа шороо атгах нь гэдэг усад чинь бид нар манайхан л байдаг юм шиг л монголчууд чинь. Айгүй мундаг мундаг. Одоо энэ Эвон гэдэг газар бас нэг Монгол бүсгүй. Айгүй мундаг. Монгол хоолныхоо ресторан нээсэн шүү дээ. Монгол гэр гэдэг ресторан. За. Айгүй мундаг хүүхэн тэр бас байдаг юм тийм. Тэгээ би бодчихсоос энэ тэнд явж байхдаа айгүй мундаг усаа зөндөөл байдаг юм. Аа. Юусэл байгаа газараасаа л ерөөсө бүх монголоо гэсэн сэтгэлтэй. Тэгэл ресторан авах ингээд бүгд монгол ингээд айгүй бүх юм ингээд монгол айгүй гоё. Аа. Айгүй гоё газар гэдэг. Тэгээ би бас тэнд найзтай бас тусал бит хоёр тийм болцож ирсэн юм. Ресторан айгүй гоё. Ах их ч ерөөсө мундгийн мундаг юм байна нэр. Йоо. Одоо энэ талталын мундаг мундаг усуд нийлмэр шүү дээ. Нэг тэгээ танилцмаар байна шүү дээ. Тийм учраас би энэ шууд харилцаа хийгээд байгаа байхгүй юу? Харин одоо бас энэ тий Европ тий өөр хоорондоо тийм ээ. Бас энэ Европ тий явж байгаа бас сайхан л байна. Харин нөө дэлхийгээ талцсан монголчууд ч гэдэг бид нар ч юм. Тэгэхээр зэрэг оо тэгсэн ч үгүй. Энэ хэвэн бов хийж байгаа бичлэгийг би нөгөө фэйсбүүк дээр тавьсан байхгүй юу? Тэгсэн чинь шивэдэд байгаа нэг охин над руу шууд залгаж орж ирээд хүүшээ чехт байгаа тий чехт л үү? Оо чехт байгаа нэг охин залгаж орж ирээд хүүшээ ихчээ над хэвэн бов чинь би хийж сурах гэсэн юм а манай эмээ хийдэг байсан гэж аюу хөөрхөн охин орж ирээд тэнгууд нь бид хоёр бүр энэ одоо биднээс доош залуучууд чинь ер нь бол ийм Монгол Юмо ер нь бол жоохон малтагдах маягтай байдаг шүү дээ. Тэрийг бас жоохон ингэ сурталчилж аймаар юм байна даа гэж. Сурталчилж баймаар юм байна даа гэж бодсон. Ер нь бол тэгээд өөрөө чадах юмыг бас зааж өгж явах хэрэгтэй юм байна даа гэж бодсон. За энд 100 харагдаад байна те. Аа за энд хорхогны чулуулаасах чинь гинэ. За за за. Энд гэрийнхэн сүлжээ оруулсан. Тэгсэн чинь бас билдэд. Аа. Оо. Тэ бид нас чинь энэ хотын төв дунтаа төгсөн шүү дээ. Мэдсэн бол тэгээд шууд даашаа дахиад ирэхгүй юу. Энд тэгээ бас харилцаа холбоо бид нар бас их муу авагдлаа. Тэгээд бас нөгөө нэг ихэд замд их яваад байгаа болохоор чинь бас тэгээд тийм болоод байна шүү. За тэгээд тэ сайхан ажилсаг. Ийм сайхан ах их чөөр энэ төрлөө. Саха ахынд ирлээ. За танаа найз юм шиг байна. Сайн явж байна уу? Мундаг ажилсаг найзууч юу амжилтын дээдийг хүсье гэж танаа найз юм шиг байна. Одоо Европ Бимба хашаа гинэ. Аа тийш үү. Одоо нөгөө
Наадс нэ Францын Ирэнсийн тоглолтч. Аа ороод ирсэн. Тэш миний хүмүүс юу Минди ямар сайн уу? За хичээл ном өндрөө. Хаа за за за. Хэссэн мундаг охин ба штэ. Нэрээ чам хэлчихвэ. Аав ин шүтээ их гэж байгаа гэсэн. За энд дахиад нэг галтайгаа гараад ирсэн шүү дээ. Энд манай хоёр том залуу энд гурван давхар амьдэрдэг байсан. За. Тэгээ манай хоёр хоёулаа одоо нэг л Левоны аав нэг нь өөр ажиллах явцсан. Тэгээ та бас юм ойн. Тий, ихч нь энэ нөгөө шавцараас нэг брэндийн хувцас аваад нэмхийн нэмээд хасхыг хасаад байдаг. Үн цэ цэ. Тий. Энд ойдлын машин жиг төвхтэй Франц дээрээ сарын дотор худалдаж авчихсан их юм хийж байгаа. Их юм ойж байгаа ойдлын машин. Монгол хувцас бас хийнэ. Монгол хувцас юу? Ойн ойн. Ямар ч Монгол энэ манай нөхрийн нодлон ингээд хийжсэн. Тэгэнтэл ямар ч Монгол хувцсыг нэг харж байгаа дисгэд очино бас. За тийм тулг байж байна. Гурван хөлтэй, гурван бөслөөртэй. Энэ дээр юу байна уу? Такт байна уу? Тий, энэ бас нэг хөлбөө нэг. Хурамтай юм аа ингэдэг юм. Энэ нэг аюу хөлбөө бид нэг зүгээс нэг зайга аюу хөлбөө бидэд энэ чинь гурван дахь ингээ хөлбөө бол зайга хөлбөө юм чинь. Оо за за за. Ийшээ бүр такт руу гарчиж байна уу юу? Такт руу хав гэдэг юм агуулдаг өөрөө. Аа агуулдаг. Тий, агуул. Тэ энэгэр бүр дээш цааш юу вэ? Шоч. Би харуулна л даа тий. За ер нь бол энд нэг тийм ах хоороо хэлж ийш нэг сумын төв шиг мэдрэмж. Тий, аюу хоорч чиг. Яа тийх аглаг юм байна. Энд үрч ингээд харагдах нь. За дараа нь өөрөө яаж ижил харахаас. Юу нэг нам жим шүү манай бит чи ер нь. Ааха, нам жим байна тий. Юу сайхан нам жим. За та тэгвэл бас дээр нь уран яг л одоо өстой нөгөө нэг 9 шидэн бүрдсэн гэдэг шиг л хүм байт. Харин газраас сэтгэлд уяата. За нэг юмрхүү байна та. За тэгээд ингээд тал талд та ийм сайхан зочломтхоо Монгол хүнийх ийм сайхан оо талбуун сайхан оо аяганы алаггүй оо сагаан сэтгэлээр барьж өгтдөг ийм сайхан заншлаа алдаагүй байгаа хүлээж авч байгаа олон сайхан ахын дүүстэх баярлж байна гэлааж энэ хичнээн зам хол яваад асар олон газрыг туулаад оо эн чин оо мэдхгүй явснаас хойш баг зөвдөртл 500 800 явсаар байтал. Тий. Тэгээд ийм аяншиж байгаа ч гэсэн маш их сайхан олон ах дүүс дээрээ салуун энерги эрчим хүч одоо солилцож үн давхар үн хүмүүсийн хайрын дунбаж байгаа учраас одоо ядарх мэдрэмж бол төрөхгүй байна. А тэгтээ давхар маш олон хүмүүстэй би уулзаад яваад байгаа учраас энэ тоглолтноосоо илүү бас эн чинь бас нэг юм соён гэгэрүүлэх гэдэг юм уу мэдээлэл түгэх гэдэг юм уу бас монголчуудаа ингэж бас холбох тийх олон ач холбогдолтой юм яваад байна л да. Тийм болохоор бас энэндээ бас нэг жаахан төвөртөх маягтай байгаад ингэж ахын сая төрөнд ирэхэл төрөө хэлжсэн тий. Тий. За тэгээд тийм байна ахын төсөө тэгээд энэ хүмүүсийг энэ эмгхтэй хайгаа өгөрөө гинэ. За энэ дээр нь манай хүмүүс энэ их чи ах их хоёрын хайгийг сайхан тавиад өгөөрэй зохион байгуулж байгаа залуучууд маань. За тий олон газрын одоо мундаг мундаг хүмүүс гэл шил шил дараалал ингээл уулзах нь байна. Төрөө нэрээ нөгөө юм танаа дээр явж хахад чи яг миний тухай ярьж ирсэн шүү дээ. Тий. Ах нь одоо нөгөө 10 хэдэн жил нөгөө баян муулуусаар байгаа нэг жаахан хүн магтахаар зэргүүр уяраад тэрүүний яриаг нэг юм л нэг өгсөн л чи тий.
Би болохоор яг залуу хүний зүгээс бол харж байгаа тийм нэг аймаг би уус төр эднэрэг ороод байдгүй гэсэн Монголын нийгмийн одоогийн байгаа байдал үнэхээр санаа зовхгүй байхаа аргагүй болгож байгаа. Тэгээд сайхан газар амьдраад ёс зүй гэж юу байдгийг ингээд бүр зохим зус маханда шингэтэл ойлгож байгаа харж байгаа мэдэрж байгаа хүний зүгээс Монголд олж байгаа энэ байдлыг хараад сэтгэл түгшин. Тэгээд таныг улсын хурлаар гарч ирэхэд бол та арай нэг монголоо гэсэн сэтгэлтэй тий тэр хүмүүстэй бас ганц тачин ганцаардахгүй гэл нэлээд л бас үзэж тарсан шүү. Би бол таныг бол тэр хувьдаа бол маш их дэмжиж исэн. Тэгээд Монголын ард хүмүүс бол таныг бас маш их дэмжиж исэн. Тэгээд яг нөгөө хүмүүс чинь тань руу ингээд нөгөө тий шудрах та юмыг хилчдэг болохоор нөгөө хүмүүс чинь нийлээ таныг ингэж дайрах тий одоо юу гэдэг нь галзуу интер гэдэг нэг хар пиар явуулаа троллуудаараа ингээд таныг дайруулдаг юм болов уу гэж би миний зүгээс бол би тэгэж ойлгож боддог байсан. Тэгээд би бол таныг бас ахаад ус төрт гараасаа гэж бол дотроо бас хүсэж байгаа. Тэгээд үзэгчтэй одоо юу гэдэг юм хүмүүстэй хандаж хэлэхэд бол дэмжээрээ те та хэрвээ ахаад ус төрт орно гэдэг юм бол илүү их хүчтэй бид нар орон нь бол ард иргэл хүчтэй байна. Өдрийг нэгдэж чадах ёстой. Тэ эвтэй байл хүчтэй гэдэг шиг аа тэгээ бүгдээрээ нэг үзэл бодолтой, хувиа хичээх биш тэ. Бүгдээрээ эв найрамдалтай тэмцэх ёстой гэж үзэж байна. Аа тэгтээ та уран бүтээлээ битэн хаяараа. Нөгөө арихгүй байхгүй. Тэ. Ус төрөө хийчих болно. Тэгтээ энэ таны энэ дуу чин бас хол ойрыг ойртуулдаг тий бид нар хол хүний нүтгтэй байгаа хүмүүс чинь таны энэ бас энэ дуу сайхан Монголынхаа гоё дуунуудыг сонсч жив бид нар чинь бас сэтгэл твтэй тий ингээд бид нар чинь бас их орно саналгүй л явах аар хирээ тий нэг садуу одоо хамаатайс маш их сайн шээ маш их сайн их орно гэдэг чинь нөгөө бид нарт нөгөө гэрээс гарахлаар ээж аваагаас хамлаа гэдэг ш тий чи их орносоо гарангууд ээж аваагаасаа өмнө их орно самдаг бил тий Тэгээ яг ингэдэг нөгөө хит их санаад ирэхлээр зэрэг одоо яг хүний нутгийн салхич юм уу гэдэг тийм жиндүү санагдаад байдаг шүү дээ. Тий. Тэгээ би ч одоо бүр сүүлийн үед нөгөө нас яваад ч тэр юм уу айгүй тийм нэг эх оронч үзэлт нь бүр илүү ингэдэг нөгөө дотоос ингэж асдаг юм байна. Тэгээ одоо ингэдэг одоо зүгээр байх чинь залуу байх чинь бидэр чинь хацгууч уугуулаад ингэж болдог гэсэн. Одоо бол ерөөсөө нэг за тийм жоохон бэлтгэл хийгээд суух болохоор зэрэг адууныхаа хомоолыг уугуул сууж гал бэлтгэл хийгээд нэг элег твтчих шиг болд биш шүү дээ. Ер нь л яг тэгдэг юм билээ шүү. Хүн ер нь шал өөр болдгийм билээ. Тэгээ одоо Монголоос хүн ирэхлээр юу цаах вэ гэхлээр бид адууны хомоол авдаг шин. Өөр авах юм байхгүй. Ерөөсөө адууны хомоол авдаг. Одоо миний тэр бухны дэдэлт дээр ерөөсөө адууны хомоол байж идэг. Тэгээ нэг жоохон сэтгэл санаа өвөө болох юм бол нэг адуу шиг болдгийм шүү. Ер нь бол их тийм бит юм билээ. Тэгээд хүн ер нь тэрийг эх орондоо байгуулсад мэддэггүй юм билээ. Мэдхгүй ер нь бол эх орноосоо гарч үзээгүй ч юм уу тийм усуд ерөөсөө тийм жижигхэн хомоол тийм үн цэнтэй байна гэдэг мэддэггүй юм билээ шүү дээ. Тэгэхээр зэрэг би бол эх орон гэдэг үг чинь их том боловч жижигхэн юмнес хүн ер нь эх орны тайдгарлыг авдаг юм байна гэж би бас төсөөлж бодож исэн. Тийм тийм. Тэгээд одоо ч би чинь хүмүүс нэр адууны хомоолыг бол өөгөл бүх хүмүүс бол бас ховор байх баха. Би бол